Өрн дулаан цаг ирж хааныг тийшээ аялаж зугаалах, холын замд гарах гэж байгаа танд тог цахилгаангүй газар саадаж хонох тохиолдол бишгүй л гарах визээ. Тэгвэл таны аялалд зайлшгүй хэрэг болох аяны дэнлүүг танд санал болгож байна. Энэхүү дэнлүү нь нарнаас цэнэг хөрөмтлүүлэх, тогонд залгаж цэнэглэх, мөн хуруу заагаар ажиллах гээд таныг хаанч ямар ч нөхцөлд явхад цэнэглээд ажиллуулах бүрэн боломжтой дэнлүү юм аа. Түүнчлэн өөр дээрээ цэнэг хөрөмтлүүлсэн уг дэнлүүгээрээ та USB холболт ашиглан утсаа цэнэглэх болон ямар нэг тогоор ажилладаг бага уурын төхөөрөмжүүдийг залгаж ажилуулж болдгоороо онцлогтой юм. Зөвхөн аялал зугаалга гэлтгүй өдөр тутмын ахуйн хэрэгцээнд ч хэрэг болох энэхүү дэнлүүг та 77 77 99 дугаарт залган захиалаарай.